Сайн байцгаана уу хүмүүс үзэгчдээ сайхан зосч байна уу? Өнөөдөр Монгол улсын төрийн далбааны өдрөө. Телевиз үзэн суугаа Монгол хүмүүст Монгол улсын төрийн далбааны өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. 2008 онд Монгол улс төрийн далбааны өдөртэй болох хуулийн төсөл батлагдж 2009 оноос хойш жилбүрийн 7-р сарын 10-ны энэ өдөр Сүхбаатарын талбайд Монгол улсынхаа төрийн далбааг ёсчлон мандуулдаг уламжлалт огцсон. Өнөөдөр бид 13 дахь удаагийн ёслолыг үзэж байна. Ингээд Сүхбаатарын талбай дээр зэвсэг төвчний тэг 32 дугаар ангийн хүндэт харуулын тусгаар Монгол улсын төрийн далбааг хүндэтгэлтэйгээр залхад бэлэн боллоо. Эргэн үзэгчдээ хамтдаа Монгол улсынхаа төрийн далбааг мөнгө хөх тэнгэрлээ ёслол төгөлдөр мандуулцгаая.